Өнөөдөр Улаанбаатар хотод намрын ногоон өдрүүд арга хэмжээ 20 дахь жилдээ зохион байгуулагдаж байна. Намрын ногоон өдрүүд маань энэ жил намрын ногоон өдрүүд үндэсний үйлдвэрлэл 2025 гэсэн ийм нэрийн дор зохион байгуулагдаж байгаа. За төв цэнгэлэх хүрээлэн дээр зохион байгуулагдаж байгаа. Та бүхэн өргөнөөр хүрэлцэн ирээрээ. За намрын ногоон өдрүүдийн хүрээнд төв цэнгэлэх хүрээлэнгийн гадна талын тойргоор манай төмс үнсний ногоо, нарийн ногоочдын тарьсан одоо шинэхэн ногоог худалдаалж байгаа. Дотор талд нь жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн бүтээгдэхүүн, бараа бүтээгдэхүүнийг худалдан борлуулж байгаа гэдгийг бас та бүхэнд хэлье. За энэ жил манай газар тариалангийн бүс нутаг баруун аймагуудаар одоо хур бороо багтаа ган гачигтай байсан хэдий ч манай одоо ажилсаг хөдөлмөрч одоо тариаланч ногоочдын хөдөлмөрийн үр шимээр энэ жилийн намрын ногоон өдрүүд маань тасалдгүй сайхан бас олон ногоочд ирж өөрсдийн бараа бүтээгдэхүүнээ худалдан борлуулж байна. За Хүнс өдөө аж ахуйн яамны сайттай өнөөдөр би уулзсан. Ер нь төмс үндэсний ногооны одоо урд авж исэн хэрэгцээ гэвэл бид нар авнаа гэдэг ийм одоо мэдээ тайлан сонссон. Мөн ургацын баланс бол бас тодорхой хэмжээнд бага байгаа боловч урилан дээр бол ямар нэгэн асуудал үүсгээргүй байгаа гэдэг ийм мэдээллийг хөдөө аж ахуйн сайд бидэнд өгсөн. Тэгээ та бүхэн маань ирж манай энэ тариаланчид ногоочдын маань тарьсан бараа бүтээгдэхүүнийг худалдан авч гэр орондоо хүнс ногоогоо дарслах, нөөцлөх ажлыг хийгээрэй гэж бас та бүхэндээ уриалж байна. За ингээд аль аймгаас ирсэн? За Орхон аймгаас ирсэн хүмүүс байна. Ингээд Сүхбаатар Сэлэнг аймаг ер нь үйлдвэрлэл эрхлэгчд бол 21 аймагаас ирсэн тийм ээ. Газар тариалангийн бүс нутаг Төв Сэлэнг Эрдэнэт булган тийм ээ. Орхон булган Хинти гэдэг тийм ээ. Ийм газруудаас одоо бас манай төмс үндэсний ногоо тариалдаг ийм хөдөлмөрчд ирж өөрсдийнхөө төмс үндэсний ногоог худалдаалж байна. Та бүхнийг төв цэнгэлт хүрээлэнд 7 хоногийн хугацаатай зохион байгуулагдах намрын ногоон өдрүүд арга хэмжээнд өргөнөөр хүрэлцэн эрхийг уриалж байна. Би та хэдийн барааг сурчилж шүү. Хүмүүс ирээрээгээд зар сурчлагаа өгч байна. Тий. За тэгээ та бүхэн маань өргөнөөр хүрэлцэн ирж үйлчлүүлээрэй гэж уриалж байна.